хөөлөө хөөлөөгээд одоо ер нь хөөгцсөөр байгаад ер нь хэдтгэж өгч юм гэдэг. Тэгээд одоо би бол энэ намдаа байгаа. Одоо манай намын дарга байна. Тэгээд даргаас бас тодруулаад асууч болох ба. Тэгэхээр бүлэг дээр магадгүй бас бүлгийн даргын өөрчлөх асуудал яригдсан учраас одоо хариу төрүүлээд ийм алхам хийчихв гэсэн юм ойлголт байна л да. Та энэ дээр юу гэж харж байна? Би ч гэсэн тэгж бодож байна. Бүлэг би болоод бүрдэж ажиллаж жил гараа хугацаа болж байгаа. Тэгээд энэ бүлгийн үйл ажиллагаа дотоод зохион байгуулалтын асуудлыг өнгөрсөн Арцсан намын бүлгийн хуралдаан дээр ярьсан. Ганнибал гишүүн санал оруулаад энэ асуудал нэлээд яригдсан. Тэр үндсэн төрмийн хороогоор хөөлөл гэж юм. Гэтэл Арцсан намын яг одоо үндсэндээ 2017 онд Арцсан намын их хурлаар байгуулагдсан үндсэн төрмийн хороо одоо хэвийн үйл ажиллагаагаа явуулж байгаа. Цахимаар гэж хэдэн хүн бий болгочоо тэндээсээ хүн хөөж тоглодог энэ тоглоомоо одоо тэр хүн хөөгд байгаа нөхдүүд тэр тусмаа 21-р зууны ардчилсан гэж байгаа намын тэр удирдлага гэж байгаа хүмүүс гişүүдэг хөөж тоглодог энэ тоглоомоо зогсоол гэж хэлмээр байна. Тийм юм байх эсгүй. Ягаад гэвэл ер нь бол энэ манай нам бол хүүхний эрх хэрэгчлэлэг бол хамгийн их одоо хангадаг ийм нам. Тийм учраас би энэ намаас хөөдөг энэ үзэгдлийг бол би маш их эсэргүүцдэг, үзэн яд дургуутдаг. Тийм учраас энэ намаас хүн хөөнө гэдэг бол үнэхээр байж болшгүй асуудал. Ер нь тэгтээ тэр хүн мэдээж одоо улс төрийн идэхгүй үйл ажиллагаа онд оруулж болно. Нам бол тодорхой арга хэрэгслэр хүн хөөх ямар шаардлага байхгүй. Тэгтэр энэ ард түмнээсээ сонгогдсон Арцсан намын нэр дээр одоо сонгогдсон гишүүдийг одоо намаас хөөнө гэсэн тийм асуудал байхгүй. Энийг би бол эсэргүүцэж байна. Мэдээгүй. Гэхдээ тийм шийдвэр гараагүй шүү дээ. Сайн танилцуулга бүлгийн дараа. Гэхдээ би мэдээгүй л байна тийм шийдвэр гараагүй. Энэ салх асуудал бүлэг дээр яригдсан уу? Бүлэг дээр яригдсан тэгдэсчлэн шийдэгдэг байгаа. Тийм нэг бүлгийн дараа гарч ирээд нэг бүлгийн гишүүний хөөдөг ийм эргэсэн зохицуулт байхгүй учраас тэр хүний хувийн үзэл бодлоо л гэж ойлгож байна. Арчилсан нам бүлэг төрүүлсэн 7 хоногт уралдсан. Гэхдээ зохион байгуулалтын асуудлыг авч хилэлцэхээр бид шийдвэрлэсэн юм аа. Энэ дээр бол ямар нэгэн их хурлын гишүүнийг Арчилсан намын бүлгээс гаргах тухай асуудлаар шилцэв.